Ингээд доошоогоо 60 хонь холбоогоор доошоогоо 8 эгнээ авнаа. За, ингээд дандаа дангаар явна. Ингээд доошоо 8 эгнээ яваад дуусгаарай. За, ингээд нэг дэх эгнээгээ явж байна. Хэдэн эгнээ доошоо явсныг мэдэхийн тулд энэ маркераа ерөөсөө авч болохгүй. Яг эндээ ингээ байлгаад үргэлжлүүлээд ингээ цаашаа явна шүү. За, энийг түр аваад за, эндээс эхэлсэн гэдгийг тэмдэглэхийн тулд энд ингээ маркер тэмдэглэж энэ ингээ нэгдүгээр эгнээ явж байна. За. Доошоо 8 эгнээ явсан. Энд маркераар тэмдэглээд 1 2 3 4 5 6 7 8. За, тэгэхээр ийм хөөрхөн бөмбөр толгойнх нь хэлбэр нь гараад ирж байна. Дээрээсээ харвал ийм. За, энийг харьцуулахад энэ 2-оос 3 настай хүүхдийнх гэхээр арай жоохон том байгаад тэгээд ийшээ жоохон өргөн болоо явчихж байгаа толгойнхоо тойрог нь. За, одоо эндээ энийг одоо холбоод дуусгана гэсэн үг. Ингээд нэг За, энийг хайчаар аваад за, маш сайн татаад энийг одоо нөгөө дөрвөн талын чихээ оёхдоо эвтэйхэн янзалчихна гэсэн үг, хамт ингээ оёгдчихно. Тэгэхээр гайгүй. Энэ ийшээ ингээ оруулаад за, хаашаа нэг оруулж тэгээд үлдэгдэл утсаа юм хамаагүй ийшээ мишээ оруулчих болно л доо. Ийшээгээ оруулаад доошогоо явуулаад янз янзаар, тэгэхдээ ингээд зөв ашиглаад хийвэл илүү сайн. Тэгэхдээ энийг бол эндээс ингээд чихний залгаа орж ирэх учраас дарчнаа. За. За, ингээд орой хэсэг болон хажуу талын хэсэг маань ингээд дуусч байна. Одоо хэдүүлээ дөрвөн талаа хийх. Ийм хөөрхөн хэлбэртэй болчихсон. Одоо дөрвөн талаа хийнэ. За,. За, энэ дөрвөн талыг хийхдээ яг энэ саарл утасныхаа яг ижил ийм цэнхэр оруулгыг оруулаад энэ хоёр маань зогсож байгаа өнгө нь. За, тэгээд энэ утсыг мөн адил давхарлаад чанга болохын тулд давхарлаж нэгтнэ. За, одоо малгайны дөрвөн тал чихээ хийе. За, эхлэл нь нэг ардаа ингээд эхлэлийнхаа зангилаасыг ингээ гаргачихъя. За, дөрвөн хонь холбоо гаргана. 1 2 3 4. За, 1 2 3 4 хонь холбоо 1 2 1 2 3 4. За, одоо хоёр дахь хонь холбооноос авна. 1 2. За, ийш оруулаад ингээ гаргаад ирнэ. 1 эндээсээ 3-ыг авна гэсэн үг. 2. За, ингээ 3 хонь холбоо гаргаад ирлээ. За, энийг эргүүлэхдээ заавал нэг хонь холбоо авнаа. Нэг сул нэгийг авлаа, эргүүллээ. За, одоо ингээ 3 энэ байгаад 1 2 3. Эндээсээ 2 2-оор явна гэсэн үг давхар. Хоёр дахьыг нэ, тийм ээ. 1 2 1 2. За, сүүлийнх. Нэг За, хоёр. За, эргүүлэхдээ заавал нэг хонь холбоогоо авна, тийм ээ. За, одоо гурав дахьыг нэ. Дангаараа нэг яваад. За, энгээс хоёроор явчихсан юм чинь 6 байгаа шүү дээ, тийм ээ. 1 2 3 4 5 6 гэсэн. За, дангаар нэг яваад хоёр дахьаас нь давхар. 1 2. За, сайн харагдахгүй шиг байна уу? Харагдаж байна уу? Энд нэгээр явлаа, энд хоёроор явлаа, нэгээр явлаа, хоёроор явлаа, нэгээр явлаа, хоёроор явлаа. За, нэгээр хоёроор нэгээр хоёроор. За, ингээ нийт хэсэг ингээ болчихж байна, тийм ээ. 9 хонь болж байна. Игнэ хонь холбоо шүү. За, эргүүллээ. За, одоо нэгээр сая нэг дан нэгээр явсан бол одоо хоёр дангаараа хоёр явна гэсэн үг. 1 2. За, гурав дахьаас нь давхар. 1 2 1 2. За, гурав дахь нь давхар. За, 1 2. За, 0 боо авлаа. За, одоо 3-аар яваад дөрөвдүгүн давхар. Амархан маас тийм ээ. 1 2 3-аар явлаа. Дөрөвдүгүн давхар. 1 2 1 2 3, дөрөвдүгүн давхар. За, одоо дөрвөөр яваад тав дахь давхар. Тэгээ 18 гогцоо гаргах хэвээр. 1 2 3 4 давхар явлаа. Тав дахь давхар тийм ээ. За, 1 2 3 4 давхар явлаа. 1 2 3 4. За, нэг хонь авлаа. Эргүүллээ. За, 5 тавуудаа дангаараа яваад 6 дахь нь давхар байх нь тийм ээ. 2 3 4 5. За, 6 дахь нь давхар. 1 2 3 4 5. 6 давхар явлаа. 1 2 3 4 5 6. За, 8 дахь тойрог нийтдээ 8 дахь тойрог маань 24 болно гэсэн үг. 24 болохын тулд 3-аар яваад дөрөвдүгэн давхар, 6-аар яваад долоодох нь давхар, дахиад 6-аар яваад долоодох нь давхар, тэгээ 3 гэсэн үг. За, юу ч гэсэн хийцгээе тийм ээ. 1 2 3. За, дөрөвдүгээр давхар тийм ээ. 1 2. За, одоо 6-аар явна. 1 2 3 4 5 6. За, долоо дахь нь давхар. 1 2. За, яг голдоо ирлээ тийм ээ. За, 1 2 3 4 5 6. За, долоо дахь нь давхар. 1. За, доошоо 3-аар явлаа. 1 2. За, одоо хамгийн сүүлийн тойрог буюу 9 дахь тойрог. Нийтдээ 27 онгоцоо буюу хамгийн эхнийх нь давхар яваад 1 2. За, ингээд 7-оор явна. 7 дан гэсэн үг. 1 2 3 4. 5 6 7. Тэгээд нэгээр давхар, дахиад 7 яваад давхар 1 2 3 4 5 6 7 давхар явлаа. 2 3 4 5 6 7. За, ингээд ерөнхийдөө болж байна гэсэн үг. За, энэ хэсгийг барих юм бол энэ маань нэг иймэрхүү малгай болох нь ээ. За, ингээд дөрвөн тал энийг яг адилхан дөрвөн ширхэг юм.